Тэгэнгүүт нь чи сонсохгүй байгаад байх юм тий. Тэгэхдээ нээрнээс надад тэр сонсогдохгүй байсан. За, сайн уу? Сайн уу? Сайн байцгаана уу хүүхдүүд ээ. Аа. Ага, та наад бичлэгийг нүтүү дээр тавиарай заа юу. За, Би тэгвэл нэг зар хэлчихье. За, зар хэл. Одоо нэг Лүүдө гэдэг нэг цаад цагаан аймар хөөрхөн зөөлхөн муур алга болчоод байна. Та нар тэгээ коммент хэсэг дээр үг бичээрэй. За. За, манай хүсэн маань хэлээ юм үг хэлээ гинэ. За. Би хэлэг гээгүй штэ. Тэгэхдээ миний нөөдөө. Алга болсон. Би тэгээд англи хэлнийхаа багшаас танай муур чинь хаана байгаа гээд манай англи хэлний багш надад хэлсэн чинь би My cat is missing. Ээ гэж тэгсэн шүү. Тэ? Чи тийм үү? Нүд нь ямар гоё юм. Тэгэхдээ ямар муухай ааштай хүүхэд вэ? Яг тоомб Хэлээ надаа. Хэл нь яагаад хар хар цавчтай юм. Харин тийм. Нээрээ тийм энэ ардаа бид хоёр 2 281 хийж өчигдөр би бүр аймар азтай. А өчигдөр би солиотой хамт ийм тал тарвас идээд өнөөдөр Аминатай хамт тал тарвас идэж дуусгасан. За. Тэгээ бид хоёр урсгал тоглож магадгүй тий. Тийм. Тэгээд дээрээс нь лүүлүү энэ хэдийг хөдөө явсны дараа уул нь манай Булгаа ахын Булгаа ахын мөөгийн ахын өрөөнд уул нь байж ирсэн. Тэгэхээр ингээд хөөж гаргаж ирсэн чинь нэг бэлтааны цагаан юм унаад налкагаа бид хоёр лүүлүүгээ үхтлээ яагаад зугтаасан гэж бэлтаа байд юм да. <laughs> Тэгээд лүүлүүг бүр хайх гээд олох гээд хайж чадаагүй. Тэр өдөр нь лүүлүү алга. Ачаа тий. Тэгээ бүр хэдэн өдөр хайгаад Тэгэхдээ би та нарт нэг юм хэлье. Ээж бид хоёрын чихэн лүүлүүгийн заримдаа мявлаж байгаа чимээ сонсогддог. Нэг газар гацсан юм шиг санагдсан. Арай хүн хулгайлаа тэгээд бараг гацаагаад байгаа юм шиг. Гацсан юм шиг. Гэртээ чи ойрхон. Аюулаа уучлаа. Хэрвээ энэ дотор гацаасан болоо. Бүүнөр би танаас харуулъя энэ дотор гацаасан байж юугаа харав? Би чиний шүлстэй аманд чи хүрмээргүй байна. Хөөй! За, энэ дотор байж магадгүй. Энэ дотор. Хөөй, нас харуулаарай. Энэ дотор зөөлөө орсон болов. Манай би цагнаас. Түш. Баярлалаа. Байхгүй. Би бүксийг насан бол очих юм аа. Яа, миний зүрх. Яа, зүрх зүрх. Зүрх. Зүгээрээ. Яах гээд алжнаад байгаа. Хэн ч чамтай тоглох гоогүй байна яах гээд байгаа юм чи. Тийм, тоглох гоогүй багт чинь. Яа, миний зүрх. Хөөш. Хэн ч тоглох гоогүй багт чинь тий. Баярлцсан авч чинь. Баярлалаа. Тэмцээн нөөцөө хэвт. Наа, шүс. Ээ яа. Би бүр чамтайгаас айдаг байсан айхаа больчихжээ. Тэгэхдээ уярт байхад нь ойрхон бол намайг бүр Ээ, бүх газар шүсээ наагаад. Бам янгэр. Хөөе, хайл услаар тоглох уу? Дээр садаа байгаа шүү дээ. Тийм үү? Тийм. Услаар тоглох уу? Хэзээ бэ? Тэгвэл чи өөрөө л мэдэхгүй юу да. За, тоглох. Тэгээд Томогийн шүлсэд гэд алга болгоод. Тэгээ том Булгаа нэг гэж надад уурын хүмүүс гэсэн чинь надад Том баар ус цацуу шууд зугтаад шүү дээ том баар. Айлаа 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 гэж зугтаачихсан тий. Зүгээр ээ. Чамтай тоглох гэсэн хүн чинь ерөөсөө алга. Тэр нэг том нохой шиг байд аа. Намтайхан шиг. Ээл хүүхэд хөөгөөл зүгээр. Хаамба нэг настай. Чи миний араас дагах шүү заа юу? Дээр яхаа надад дагаад. За. Та нарт нэг юм хэлье. Йоо. За. Тэнэг юм уу энэ? За баярлалаа. Хөөе. Аа. Ай! Мөр уяа шүү чамайг ингээд зүгээр томоотой байхгүй. Тэ. Би нэг уяачих уу? Үгүй. Чи зүгээр хараа чичээч байгаа. Хүн усанд орж байгаа. За над руу хараа. За. Заавал хөөе. Ээжээ! Хөөш. Зүгээрээ. Энэ бүр өнгөрчтэй шүү. Ай! Миний өмд, миний өмд. А чи энийг өөрөөс уяа. Уяа шүү. Тэ. Заавал Томоотой байхгүй. За энийг уяа. Үгүй тэгэхгүй бол та хэдийг түлхэж унагах гээд байна. Уячих те. Том баа явъя. За. Маа чи нуцаарыг авч. Та хоёр. Чи тэр гоё цэцэрлэг бичлэг хийж. Хөө наад чи бичлэг хийж байгаа шүү дээ. За.